Szemesz kanon. Nem egy kip gidik, bi Amerikon. Én Amerikon jágad, mőrünk hór, mongsz hogjum szarkszant bé, gégy tánára szógy bágy magadó, de bi tadar hajli. Mongszt, anhíred, én barun amigén, bibizgéni dó, anh, szanszakta, mongsz szóislin tkha imikjum, medégué. Harim mini bágs ingit hessem, Ин дон цацл шиг сонсогдон. Ингээд тоглоход суу асаракла. Дээшээ гарла. Ингээд тоглоход суу гацарлуу унала. Ингээд тэр уламжлал хөгж мөр надад Монгол хөтөөхөний эмтэрлийн тухай нэг юм заасан. За, би дахиад нэг жишээ өгье. Засгийн оног гэд ууртын дуу анх сонцоход миний дуунд говийн найз майц надад ингэж хэлсэн. Гоев таас нутгтай хүн таас шиг сэтгэлтэй байхаастай гэсэн. Таас уудам таас нутгтай хүн бас уудам сэтгэлтэй байхаастай. Тийм болохоор ууртын дуугаа тал шиг уудам удаанаар дуулж тоглодог гэж нарад хэлсэн. Ингээд тэд нар Монголын хүн байгаль харьцааны тухай нэг гүн ухааны бодол заасан. За сүүлийн жишээ өгье.
Миний нэг мөрний уяач найз энэ олон жунан харин явдал шиг мөрний татлагуудаар мөрний олон явдал мавдлын тухай заасан. Ингээд тэр хөгж мөр маачны мэдлэг үзүүлсэн. Энэ жилийн тэрэгсний гол санаа нь Ice with Avalga тийм ээ? Ice with Avalga-гийн нэг нь бол дайршил. Дайршил бол амар юм байж магадгүй. Харин над шиг Монгол амьдардаг гадаад хүмүүс ер нь бол Монгол соёл эхлээд хөгжмөр мэдрэн тийм ээ? Ингээд миний түрүүн ярьсан гурван найз Монгол уламжлал хөгжмөр Монголын амьдрал гүн ухаан мэдлэг зөв хадгалаж өөр соёлтонд үзүүлж тайлбарж чадсан. Энэ бол уламжлал хөгжмийн хүч чадвар гэж уяадаж байна. Та нар өөрийнхөө уламжлал хөгжмийн тухай ингэж бодоод бахран гэж би найдаж байна. За миний намайг сонсонд маш их баярлалаа. Баяртай.